Уурлаж байна би. Уурлаж байна. Унаганаасаа эхэх бүр улсын мунхагийг ажих бүр уур минь аян тан асч байна. Уурыг би өвөг дээдсээс аваагүй. Улсын хуулийг уншаад олоогүй. Өлсгөлөн зарлаж өмчтэй болгосон ардчлалаас аваагүй. Өлсөж ядарсан ард түмнээ хараад өөрөө аян тан бадамлан асч байна. Сонгуульд эрхээ эдэлсэн хүний сохор зоосны үнэ хүрээв гэд асааруулсан цусаараа эгэл хүмүүсийн байгуулсан ардчлалын зам хазайхад уур минь хүрнэ. Нэг даваанд өссөн үе чазуутан, нэг тогоонд хоололсон ах дүүс, нэг зовлон үүрсэн ард түмэн, нэг хэсэг нь баяжсан гашуун үнэн. Өвөг дээдсээс үлдээсэн өлгийн нутгаа зарж, өөлөн эхийн угсаат мань мэтийг хуурж, үндэснийхээ эрх ашгийг өнгөтэй цаасаар сольж, өлгөнхөх чоноор хонион мануулж байна. Түрүүчийн буу барьсан засгийг түлхэн унахаад түүний оронд хонхны дуугаар сэрсэн ардчлалын далимаар худал хуурмгаар зүсээн хувилгасан пост коммунистууд тансаг дээр амьдрал хангалтгаас айж тарчиг нийгмийн хөгжлийг зогсоож та биднийг жигтэхэн мал болгож байна. Ядуу амьдралын минь зулай дээр өстөн ингэж суугаад ярганы мэс үсэнд минь билүүдэд суухад яаж би инээх юм бэ? Уур минь асч байна. Уур минь ганцхан миний асаагүй. Ухаан саруул ардчлалын гал олуулаа асч байна. Сөрөгчний эх уур минь ирээдүйнхээ төлөө асаа зогсохгүй дүрэлзэнэ. Сүлд болсон төрийг ардтайгаа хүн шиг ярьтал дүрэлзэнэ. Өссөн төрсөн нутаг усныхаа төлөө, өөрсдийн гараар бүтээсэн юм бүхнийхээ төлөө, хүн таны төлөө хүн шиг амьдарч улс шиг хөгжлийн төлөө дүрэлзэнэ.